पुरुषार्थ कथा सुनो सुनो सिद्धार्थ कथा सत्य कथा पुरुषार्थ कथा सुनो सुनो सिद्धार्थ कथा चढ़ते सूरज सा तेजवान वो कीर्तिमान हुंकार भरे जब कूच करे थर थर कांपे आसमान वो राजपुत्र वो शूरवीर पर्वत को भेद दे उसके तीर शांति का स्रोत करुणा की धार निर्झर झरे मन से अपार वो राजपुत्र वो शूरवीर पर्वत को भेद दे उसके तीर है शाक्य वंश का वो तारा जगमग है जिससे जग सारा सत्य कथा पुरुषार्थ कथा सुनो सुनो सिद्धार्थ कथा жаргал баяр хөөрөө өгч уйтгар гонигийн үлдөхөй. Ах минь шинэ гэртээ хөл тавь. Амьтаа хатантай та охиныхоо хормын дараах яслалд оролцож байгаа анхны ээж болж байна. Алив. Одоо энэ бүгжийг хэн олохыг харцгаая. Хэн төрүүлж олсон нь өрх гэрээ авч явна гэсэн үг. Манай бэр Яшодраа төрүүлж олно. Үгүй хатантаа Сиддарт олно. Харин Аха би халаад өгье дөө. Хөөе хөөе. Ингэж болдгоо юм тийггүй гэдэг ахыхаа урдуур орж болдгоо юм. харуу бэр маань төрүүлээд олчихлоо. Сиддарт албаар бууж өгсөн. Тийм үү? Тэгэхээр Яшодраад эрх мэдлэр илүү болж байх шиг Сиддарт. Энэ ч дээр гэр орны асуудлыг Яшоо дараал шийдэж байна биз? Яшоо чи нэг юм хэлээч. Бид хоёр өрх гэрээ хамт авч явна. Хайр сэтгэл бүгдийг шийдэх. Танай дуу чимийг одоо ол харъя. Яриад байсан нь үнэн байх нь уу эсвэл худал байх нь уу? Та өмнө нь Амрапалыг харж байгаагүй. Тийм болоод л ингэж хэлж байгаа юм. Хонтач танд. Уашилын бүжигчин Амрапали би мэдчилж байна. Хормонд танд бэлэг болгож бүжиглэж өгөхийг та зөвшөөрнө үү?
Ёстой сайхан хүүхэн байна. Гайхалтай. Царайг нь хараач. Тэнгэрийн дагин байна. Амра пайли. Сэвшээ салхи элбэн таалахад сэтгэл санаа алтран орно. Худалуг шунал харц хаасайгүй намайг дагна. मन की डाली हवा से है लचक गई रे लचक गई रे प्रेम इतना भरा है छलक गई रे ओ छलक गई रे Сэвшээ салхи элэн таалахад сэтгэл санаа тогтохгүй одно. Худалуг шунсан харц хаасайгүй намайг дагна. Харанхуй шөнийн тэнгэрт харц булаах цахилгаан хацаргоо бүсгүй би хайраар дүүрэн бэлхэн. रंग और रूप की मैं हूँ मंदाकिनी मेघ में मैं बस बन के सौदामिनी हाँ दसों दिशाओं में शोभित है छवि सर झुकाए मुझे चंद्रमा और रवि देवताओं को भी जिसने मोहित किया कामिनी आज वो क्या बहक गई रे ओ बहक गई रे प्रेम इतना भरा है छलक गई रे छलक गई रे Худалуг шунсан харц хаасайгүй намайг дагавч хайраар би дүүрэн бэлхэн. Хайраар би дүүрэн бэлхэн. Бүсгүй миний үзэгслэн бүх ертөнц магтан дуулна. Бүхий хэм нар сар гэрэлт минь бурхад хүртэл надад дорлоно. कभी आई नहीं रूप से पूछने कभी देखा नहीं प्रीत का तन पे मेरे अब उन नैनों की छाप है कौन सोचे कि ये पुण्य है पाप है राह सच की दिखा किस यार को हाँ भटकना मुझे मैं भटक गई रे भटक गई रे Урам сайхан бүжгийн уул галтан магтацгаан өөгүй төрсөн намайг өөрийн ирэхгүй магтацгаан. Худалуг шунсан харц хаасайгүй намайг дагавч хайраар дүүрэн би бэлхэн. Хайраар дүүрэн би бэлхэн. Гайхалтай. Бишэр мэр. Ингэж бүжгэлхийг би хизээч харж байгаагүй. Гайхалтай. Энийг танд бэлэг болгон өгье. Үдсгэлэн таамраа пали. Та бүх хүний харцыг булааж үнэхээр сайхан бүжгэллээ. Би энэ бэлгийг тань авахгүй. Яагаад авахгүй гэж? Танаас өөр бэлэг аммаар байна. Юу?
Энэ зүйлтний оронд тантай тусдаа уулзаж болгосон болов? Болно. Бололгүй яах вэ? Дуртай явуулцъя. Та надад хизээ гэдгээ л хэлчих. Таныг дургуйцахгүй бол яг одоо тусдаа Тэгье. Би Амра Пали тантай тусдаа уулзах өрөө бэлтэг гэж хэлье. Хүссэн ёсоор тань хоёулахна. Өөр хүнгүй уулзъя. Гэхдээ танд гэж хэлэхэд би одоо хань ижилтэй болсон. Гопа энэ бие минь нэг хэсэг. Бид биедээ маш их хайртай. тийм их хайртай гэж юу? Тийм ээ. Бусдыг хайрлах нь ойр дотныхоо хүмүүсийг хайрлахаас л эхлэн шүү дээ. Та хайр сэтгэлийн минь хүндэтгэхэд энэ зүйлтийг аваач гэж танаас гуй. Та үнэхээр гайхалтай бүжгэллээ, Амра Пали. Гайхалтай байсаа. Үнэхээр сайхан бүжгэлсэн. Та өнөөдөр их гонхтой харагдаж байна. Юу болов? Би Яшодраг үнжид атархаж байна. Хунтайч Сидарт тэрэнд маш их хайртай юм. Атархах зүйл байгаа гэж юу? Та гүнжээс дутгааргүй үзэсгэлэнтэй шүү дээ. Бүх хаад ноёд таны нүдэнд өчүүхөнч болов бүр өчүүхөнч болов үрдэх юмсан гэж байсан. Энэ хайр биш гэж юу? Биш. Харин шунал тачаал. Би тэр хүмүүсийн хэнийг ч хармааргүй байсан. Хаад ноёд харц салгалгүй намайг цоо ширтгэхдээ бэдмэн л шүлэн гитсэн. Гэтэл Сидарт огт өөр. Тэрний хувьд миний гадаад гоо үзэсгэлэн чухал биш. Би яаж ч хийчээгээд сэтгэлийн татаж чадсангүй. Сэтгэлээр унах хэрэггүй. Та юу? Сидарт чамааг тоохгүй байж болно. Гэхдээ магадын хаан Бимбисар би чамд үйлчлэхэд байлаа. Та бооцоогоо авахар ирээ юу хаан Бимбисар? Үгүй. Би ялагдлыг чинь хуваалцахаар ирлээ. Чи мөрийгөө алдчихсан. Тиймээс би сэтгэлийг чинь засч ордон бэлгэлээ. Тэгэхээр би санснаа авч чадаагүй чи хоосон хоцроогүй байх нэ. Хайр дурлал хүсэл тачаалаас эгээлдэг юм. Өнөөдөр миний урамыг их хугаллаа. Би юу? Тийм ээ. Та үзэгсэнд Амра Палиг уулзъя гэж байхад нь яшуу дараагаас өөр хүн хэрэггүй гэсэн.
Тэгэхээр би яаж таны хоёр дахь эхнэр болох юм? Чи над амаа мэдэж яраарэ. Одоо явж амарцгаа. Шүн донд болж байна. Арай болчихж. Наанд чи ч бас Үгүй. Би ахтагаар баймаар байна. чи чинь сайн хүүхэд. Битгий зөрөөдлээд бай. Ээж чинь хүлээж байгаа. Аваад яв. Яа нанд. За явцгаая. Алив. Найзууд чинь чамд их үнэн шиг юм аа. Тийм ээ. Чанаач бас танд их үнэнч. Чамаас юм асууж болох уу? Би болохгүй ч гэсэн та аsun шүү дээ. Үгүй гэж юу? Чи надтай гэрэлсэндээ баярлж байна уу, Коба? Юу гэсэн үг вэ? Би цаг үргэлж тантай байхыг л хүсдэг. Өөрийгөө мартаж зөвхөн таныг л боддог. Хаашаач харсан харц минь таныг л хайдаг. Хаан тус тэр аяараа хүн бүр хунтааж таныг маш их хайрлаж хүндэлдэг шүү дээ. Тантай гэрэлсэн ямар ч бүсгүй баярлна. Болоо вэ? Хэлэнд тохой. Харуул. Чимгүй. Битгий. Гэхдээ энийг харал та. Хүмүүс мэдчихвэл ордноор нэг шууган болно. Би чанаг дуудъя. Тэр энд байгаа. Гаргаад хайчих гэж хэлье. Чана. Мэд хоёрыг албаар хорлох гэсэн байна. Өглөө цэцгийн эрхэнд ч бас байсан. Гэхдээ би тоогоогүй. Гэтэл энийг харалтаа хаасайгүй байна шүү дээ. Биднийг албаар хорлох гэсэн байна. Та бид хоёрыг үзэн ядсандаа амьдралын минь боллох гэж л ингэсэн. Энийг ордон дотор байдаг хүн л хийсэн. Үгүй дээ Гапа. Бид хоёрт муу санах хүн байхгүй. Энд зөвхөн дотны хүмүүс маань л бий. Та дуудсан уу? Чана. Эднийг гаргаж хай.
Битгий алаарай. Гаргаад бут руу шидчих. Болгоомжтой. Одоо айх зүйлгүй. Би энд байж чадахгүй. Энд үлдмээргүй байна. Гопа гэхдээ орой болчихсон байна. Бид өөр газар хоног гэвэл хүмүүс гайхын шүү дээ. Хунтажа надад нэг санаа байна. За чана. Би та хоёрт нэг газар бэлдсэн юм. Үзүүлэх завшаан олдлоо. Тийш очвол ямар вэ? Жаахан хүлээгээрэй. Би хөсөг аваад ирье. Та яагаад энэ тухай хүмүүст хэлэхгүй байгаа юм бэ? Гопа гэхдээ хэлж яах юм бэ? Юу гэсэн үг вэ? Хатгуулчихсан бол яах юм бэ? Гэхдээ хатгуулаагүй л байна шүү дээ. Гопа. Айхаас дор юм гэж хаанч байдгүй юм. Тийм болохоор юунаас ч битгий аа. Алив, одоо эндээс явцгаая. Хунтаж дэвдат. Чи наад зооснуудаа авахаас өмнө асуултанд минь хариул Карник. Би чамд ямар ажил даалгав? Та яшаатара гүнжиг хулгаал гэсэн. Гэтэл чи яа? Би мэдээгүй хунтаж дэвдат. Нуурын гэрэг дээр гүнжи оронд өөр хүн байсныг мэдээгүй. Хэрвээ тийм бол чи ямар гавья байгуулсан гэж энэ мөнгийг авах гэдэг байна? Би таны хэлсэн бүгдийг хийн. Хоёр. Борооны өдрөл дуусгаад авахд газар хагалъя гэж байх шүү. А? Чи юу гэдэг вэ, Карник? Мөнгөний төлөө амиач өгөхөд бэлэн гэсэн байхаа. Ингэж хэлсэн тийм үү? Карник. Би энэ үгээр амийг чинь хөдөлдөж авъя. Тэхүү Карник. А? Надад амиа өг. Энийг ав. Алтан цааснууд Карник. Карник. Одоо харин надад амиа өг. Юм. Чамаас л болсон. Чамаас болоод яшаатраас итартай гэрэлчихлээ. Чамаас болж ялагдлаа би Карник. Бүх юм чамаас л боллоо Карник. Бүтэхгүй нөөш. Яшаатра. Гайхалтай. Аз жаргалтай байгаа чинь энэ их шиг аялгуунаас хүртэл мэдрэгдэж байна. Таач бас их аз жаргалтай харагдаж байна. Тийм ээ. Цаг хугацаа харамсан сум шиг л өнгөрч. Седарт өчигдөр хөнлөө. Яг ингээд лимбиний чинь аялгуунд ундаж байсан.
Гэтэл одоо нанд унтаад байж байна. Сидарт маань хань ижилтэй болсон. Тийм ээ. Би хүүгээ даянчулж хизээч хүнтэй суухгүй л гэж бодож байлаа. Гопод найдаж байсан минь зөв байжээ. Тийм шүү. Яшодора байгаа цагт Сидарт хизээч даянчлан гэхгүй. Гэргийгэ ар гэрэл гин шүү дээ. Зөнчин хэлсэн үг бэйлэхэргүй болж байна. Амьдралын минь нэг үе шат өнгөрч байна. Би удахгүй энэ тэтмийг Сидартад өгч төр улсын хэрэгээс нэг мөр холдно. Тэгээд аав нь хүүгийнхээ оронд Даянч амьдралаар амьдрна. Тийм ээ. Тэгэхээр танд Сидартыг тэтмээ зүүж хаа ширээнд суухыг хүлээх л үлдэж байна, тийм үү? Хөө манай маргаашч хаан болж болно. Гэхдээ тэрнээс наан Сидарт Шагжаавгийн итгэлийг олох хэрэгтэй байна. Тэдний тавьсан бүх асуултанд хариулах хэрэгтэй болно. Би таашаа явж байгаа юм бэ чана? Хунтажийн багада тоглох дуртай байсан газар лөө. Тэр нь хааны? Та таах гээд үз. Аа юу? Үгүй ээ. Тэгвэл агуу? Үгүй. Хааны? Нуурын нэрэг. Та бэлгийг минь хүлээн авна уу? Хилэнцэд хорхойнуудыг мартуулам. Үнэхээр сайхан бэлэг байна. Бид хоёр энийг чинь хизээч мартахгүй. Одоо сайхан марцгаа. Би маргааш өглөө хүрээд ирье. Битгий. Яаж байгаа бэ гопа? Би ёсыг дагаж байна. Өмнө нь та найз минь байсан. Харин одоо эр нөхөр минь. Тэгэхээр найз чинь байж болохгүй гэсэн үг үү? Бололгүй яах вэ? Мэдээж болно. Гэхдээ хоёр хүн бие биенээ сайн мэддэг, ойлгодог байх хэрэгтэй. Миний бодлоор чи бид хоёр бие биенээ сайн мэднэ. Тийм шүү. Гэхдээ би тэрхэн зур танд эргэлцсэндээ харамсаж байна. Хизээ?
таныг Амра Палета тусдаа уулзъя гэж хэлэхэд би буруугаар ойлгосон. Би бэлэг болгож л уулзъя гэсэн. Тэр үед танд эргэлзсэндээ би маш их харамсаж байна. Энд чинь чи надад хайртай гэсэн үгүй ба. Дараа нь та намайг өөрийнхөө нэг хэсэг гэж хэлэхэд би бүгдийг ойлгож өөрөөсөө ичих шиг болсон. Би одоо ч бас дараагийн 7 төрөлдөөч чинийх гэдгийг битгий март. Мэргэдийн ярьдаг 7 төрөл үнэн болов уу? Мэдээж үнэн. Энэ үнэн байлгүй яах вэ? Мэдэхгүй юм. Мэдэхгүй гинэ. Юу гэсэн үг вэ? 7 төрлийн дараа юу болохыг би мэдэхгүй ч. Биднийг одоо ямар амьдрал хүлээж байгааг сайн мэдэж байна. Сайн уу чана? Таны амрыг айлтгая. Чи морь хөлж яах гэж байгаа юм? Өнөөдөр хунтаач Яшатара хоёр хотоор зугаална гэсэн юм. Тэгээд л тэргийг бэлдэж байна. Хотоор зугаалах нь. Тэгвэл хотын ард иргэдэд хунтаажийн баатарлаг үйлсийг алдаршуулах хэрэгтэй. Өршөөрөө би ойлгосонгүй. Юу гэнэ? Хунтааж дайны актыг зогсоож Кошалын хааныг буулган авсан. Тийм ээ. Тэгэхээр зогсоосон морин ч бас тэргэнд нь хөллөх хэрэгтэй. Хунтаажийн байгуулсан гавья сүр жавхланг бөөрч манд болно. Эрхэн дээдсэ нэрэ тгий. Сайхан санаа байна. Би хунтаажийн тэргэнд нэмээд хөдөлчихье. Кошалын дайны актыг Шагжаагийн тэргэнд хөллөнө гэдэг Прасанжитыг утаан дарамжуулсан хэрэг болно. Прасанжитийн дургүй нь хүрч Сидарттай эв түнжин хагарна гэсэн үг. Энэ юу юм? Миний ихэд нандгиндэг бөгж. Чамд өгч байгаа юм. Нөхөрлийн маань бэлэг тэмдэг болог. Нөхөрлөлөө? Гэхдээ та надаас насаар ах, харин би дүү шүү дээ. Тийм ээ. Чиний зөв. Гэхдээ энэ тхигийн бүх хаад нийлээд ч чамтай энэ зэрэгцэхгүй. Анд минь. Би өдий болтлоо маш олон жил төр барьж байна. Гэхдээ чиний арга ухааныг хараад их гайхсан. Би чамайг Прасанжит шиг эрлэхэг дайчныг буулган авсныг сонсоод хэлэгч үггүй болсон. Санаанд багтамгүй. Дараа нь чи дайныг зогсоё гэсэн. Би энийг чинь сонсоод бөөрчих гайхсан. Гэхдээ чи зогсоосон. Өстөн дайсан чинь зэвсгээ буулгаж анд нөхөд чинь боллоо. Гайхалтай. Прасанжит ч бас энэ гавьяаг хүртэх ёстой. Алсаа бодож саналын минь хүлээн авсан нь
маш зөв юм болсон юм. Үгүй бол олон хүн амь эрсдэх байлаа. Өчигдөр би чамайг хараад гайхаад барсангүй. Вайшаалын бүжигчин тэр сайхан хүүхэн Амра Пали чамайг даллан дуудаад байхад чи огтхонч тоогоогүй. Тэр бүсгүй чамайг өөртөө татах гэж яаж ч хичээгээд чадаагүй. Залуу хүн гэхэд чи сүрхий төвчөлтэй байдаг шүү. Сэтгэлийн минь өөр бүсгүй эзэмцэн. Надад өөр хинч хэрэггүй. Шохоорхол гэдэг бол нарны өмнөр нүүгээд л өнгөрөх үйл төдий зүйл шүү дээ хэрхмээ. Жинхэнэ хайрыг юу ч орлохгүй. Би чамайг аажид шатруугийн оронд хүн минь байсан ч болоосоо гэж бодох юм. Та намайг мөн ч магтаж байна да. Хэрв чамд ямар нэгэн тусламж хэрэг болвол Магадын хаа надад хэзээд найдаж болно шүү. Чамайг тэнгэрвэг. Энэ ямар учиртай газар юм? Энэ модыг харж байна уу? Энэ Махамая. Махамая? Махамая. Миний ихч. Чиний хатам их болох хүн. Шүдатан хааны их хатан байсан. Сиддартын төрсөн ээж. Атсав. Ихчээ. Энэ Яшадара. Сиддартын эхнэр. Хонтаж надад энэ тухай огт ярьж байгаагүй. Яагаад гэвэл тэр энэ тухай мэдэхгүй. Сиддарт намайг төрсөн ээжигээ гэж боддог. Та яагаад үннийг хэлээгүй юм бэ? Хаан хэлж болохгүй гэсэн. Гэхдээ яагаад? Аршин зөгнөлөөс болоод. Та түмэнтэй зүтгэвч. Хүүтэн даянч болох тавилантай. Тэр хүн Сиддартыг даянч болно гэж зөгнсөн. Шүдатан хаанд энэ зөгнөл огт таалагдаагүй. Ингэж Сиддартыг орчлонгийн бүх зовлонгоос тусгаарласан юм. Энийг ч нуусан. Тэгвэл та яагаад надад хэлж байгаа юм бэ? Яагаад гэвэл энэс хойш хажууд нь байх хүн чи шүү дээ Яшадраа. Гэхдээ хизээ нэгэн цагт Сиддарт мэднэ. Бид энэс л их хайж байна Яшо. Хатан та зугаалга эхлэх цаг болчлоо. Хөдөлцгөөе. Сиддарт манцтугай! Сиддарт манцтугай! Сиддарт манцтугай! Прасанжит хаантай зүгээр зогсох хэрэггүй. Сиддарт манцтугай! Энэ цэцгийн дэлбэнүүдийг цацаж Сиддарт Яшадара хоёрт ерөөл өргөхтөв. Сиддарт манцтугай! Сиддарт манцтугай! Яшадара гүнж
Дроноо хаан. Хараад байх нь хунтайч Сидарт Капилавастууд их нэр хүндтэй юм. Танаас ч илүү. Тэр юм. Ялсан нь балдраа дуудуулж. Ядагдсан нь адлуулдаг хой. Хаанта энийг хараач. Хөлөлсөн мордын. Та хоёр анд нөхөд гэдгийг харуулж байна шүү дээ. Нэг талд нь хунтайчийн хайртай морд. Нөгөө талд нь таны дайны агт. Хэрэгтэй зүйл гарвал та медик дээр өршөөнө. Хоёр нөөц шагчаана. Бидний торомжилж байх шүү. Хэн нь энд эзэн гэдгийг харуулах гэж тэргэндээ актыг мань хөлөлсөн байна. Ялагдсныг мань түмэнд харуулах гэж ингэсэн. Биднийг улаан цайм доромжилж байна. Үгүй. Ийм байх ёсгүй. Өөрөөр яаж ойлгох юм бэ? Хорны ёслол дээр шууд удаан хаан шагжаагийн бусад хаацтай ярьсан яриаг би сонссон. Би тэрнийг хормонд өрсөн. Санжид урилгыг минь хүлээн авч Капилавастууд ирэхээс өөр арга байгаагүй. Би хүндэтгэл үзүүлж байгаа мэт боловч далдуура гутааж байгаа. Хэрвээ та биднийг анд нөхөр гэж боддог бол надтай хамт өөдөнд цэцэг барин зочдыг маань өөгтөлсөн. Та болов. Эв нэгдэл нөхөрлөл гэж худал хэлээд ар нуруунд минь хутаг шааж байгаа шүү. Гайгүй шагжаанаар шанга заавал хүртэн. Энд байхаас дургүй минь хурч байна. Явъя. Энэ болбодит эрзэргийн түүх сонсож Сидартын түүхийг Энэ болбодит эрзэргийн түүх сонсож Сидартын